Цохолч дэндвийн ган зэрэг бүсгүй 3 дугаар хэсэг. Би бол бүсгүй хүн. Надад ирч хүч, итгэл, амьдрах чадвар бэ. Цаашид ч шандрах хэсгүй. Амьдрал надаас нүур буруулсан ч би амьдралаас нүур буруулахгүй. Тийм ээ. Энэ хорвоод мэндэлсэн минь учиртай. Их хүн болж өрүүд маань үлдээж элэх амьдралыг ямарч хэцүү бэрх зовлон үзсэн туулхал болно. Гурван жил өнгөрчээ. Энэ урт хугацаанд хорлоо сургуулаа дүүргэж ажлын гараган хэдийн эхэлсэн байв. Түүнд дахиж хэнийгэн эрэгтэй хүнд итгэх, найдах хүсэл огтхомж төрсөнгүй. Найз залуутай болох талаар бүр яриад ч хэрэггүй мэт санагдана. Хэдийн нэг өрөө байр түрээслэн амьдарч байгаа ч гэсэн ажилдаа гарамгаа түүний хувьд өөртөө итгэх итгэл нь нэмэгдсэн байв. Цалингасан тогтсон хідэн төргөгийг байрны түрээсэндээ өгөөд үлдсэний нь өөрийн гон сайхан болон хот сонор гээд эмэгтэй хүнд байж болох бүхэл зүйлээр өөрийгөө дутаасангүй. Хинч гарсан хүний өмнө нүур улаахааргүй сайхан бүсгүй болсон байлаа. Дундаж өндөртэй нарийн гойлог бий нь ямар ч хувцтай зогцох бөгөөд оч үсэрсэн гялтхар харнууд жирвэр нарийн зассан хөмсг өндөр шулуун хамар нь түүнийг улам тодсхон чимнэ. Хорлогийн харасгүй их залуус цөөнгүй. Маркетингийн албаны дарга, менежер, тэрч бүхэл компанийн захирал залуу хүртэл тойруугаар сэтэн хайдаг байлаа. Хорлоо энэ бүх зүйлд дасжээ. Бүгд л соёлтой, боловсон, санхүүгийн хувьд биеэн даасан харьцааны соёлтой залуус байхч түүнд хинж үл таалагдана. Ган тулгын гэрээс гүйж гарснаас хойш хэдэн зуун удаа гүйж ирсэн ч хорлоо түүнд нүур өгөлгүй явуулсан юм. Сүүлдийн хөлсний байрнаас сан гарч солиход хүрчээ. Амьдрал хөөрсөөр ажил гэр ганцаардал. Ганцаардал түүнийг хизээж орхисонгүй. Хажуудаан түшиг тулах хүнгүй. Ойр зуур зовлон жаргалан яриад суух найз нөхөд ч байсангүй. Учир нь дунд сургуулийн найз нар нь түүний нагдсан хүүгээс эцэг ихэнхэн толгойг залгисан охин гэхэд доромжллыг сонсоод хорлоог үдсэн яддаг болсонтой холбоотой. Тэр хүнтэй дотн яриа өрнүүлж ойр байхаас ч эмээдэг болсон юм. Өнөөдөр хорлоогийн ажлын маркетингийн албаны дарга тэнгис химээх залуугийн төрсөн өдрийн баяр тохиолоо. Ажлын хамт олон бүгд л мөнгөө нийлүүлж, бэлэг бэлтцгээж, ажил дарахыг дор бүрнээ битүүхэн хүлээнэ. Хорлоо ажлаа дуусгаад тэнгист төрсөн өдрийн мэндүргий, сайхан баярлаарай. Найз нь төрсөн өдөрт нь орцож чадахгүй нэ. Гэхэд ажлын хамт олон бүгд л түүнд үг хаяж, хамт олноор гарах гарцгүй болтол шахамдуулжээ. Түүнд баяр тоололцохоос өөр арга байсангүй. Тэнгис ажлын хамт олонтойгоо эртнээс тэмдэглэхэр бэлдсэн бололтой нэгэн цэвэрхэн тансаг зоогийн газарт захиалга өгсөн байв. Залуус бүгд төрсөн өдрийн эзэнд баяр хүргэж өмнөх хундагтайгаа юуч үлдээлгүй ууцхааж байлаа. Тэд хорлоогч орхисонгүй. Бүгд адилхан уух нэрийдлэр хундагтай дарсаар шахаж байв. Баяр эд тундан орж байхад тэнгис хамт олондоо маш баярлаа. Өнөөдөр би төрсөн өдрөө Харвахын хоёр найзыгаа өрсөн байгаа. Айсан сайтай сайн залуус бий. Болно үсттэй. Гэж хэлэхэд хамт олон журайлгахан дэмжлээ. Удалгүй гаднаас тэнгисийн найзууд орж ирэв. Тэд бүгдтэй нь гар барилдсан танилцаад хорлоогч бас үлдээсэнгүй. Өндөр буляа бийтэй ам дүрэн инээсэн залуу түүний өмнө нэрэд бадруун том гараан сунган гамбат гэж
дууган өндөрсгөн бүдүүн баригд сөөн хоолоогоо өнөн хэллээ. Хорлоо түүний царайг харахтай өгөөтэй зөрүүлж нэрэн хэлээд, "Уучлаарай, миний явах цаг боллоо" гэж даруухан хэлээд өндийтэлв. "Найзыгаа яаж ганцаар ингэ явуулах вэ? Хөргөж өгнөө" гэж тэнгисийг гэлтэл гамбаа хэмээх өнөөг залуу. "Оо, найзыгаа яаж төрсөн өдрийн баярыг нь орхиулах вэ? Би хөргөөд өгчих ёо. Над найдж болно" гэхэд ажлын хамт олон тэднийг холбон тохуурхаж байлаа. Хорлоо эсэргүүцсэн боловч гамбат өөрийн хөрөн зүтгсээр хөргөж өгөхөр болжээ. Гамбат замдан хорлоотой ярилцахыг хичээсэн ч хорлоо түн рүү нэг жууд харах нь битгий хэл ганц ч үг ханхийсэнгүй. Таксиний цонх руу ширтэн хурдхан гэртээ орж амрахыг хүсч явлаа. Гамбат эдний үүдэн дээрээд, "За сайн хамраарай. Дараа дахиад уулзна гэдэгт итгэлтэй байна" гэхэд хорлоо баярлаа гэхээс өөр зүйл хэлэлгүй шууд яваад орчихов. Маргааш нь амралтын өдөр байсан тул хорлоо ойролцоох дэлгүүрээс хүнсээн цуглууллаа. Тортоо зүйлэн дааж ядан орцныхоо үүдэн дэртэл тэнд гамбат хорлоо хүлээгээ зогсож байв. Тэр түүнийг харсан даруйдан гүйжрээд л, "Зайл би туслая" гэхэд нь хорлоо ууртаа ширүүн өнгөр "Хэрэггүй" гэж хэлээд яваад орчихов. Энэ мэтээр өдөр болгон гамбаа түүнийг орцны үүдэнд хүлээж дүүнтэй яриа өрнүүлэхийг оролдоно. Хорлооч нүүр өгөлгүй чимээгүйхэн гэрлүүгэн орчихно. Гамбат түүнийг эргүүлсээр хагас жилийн нүүрийг үзжээ. Гамбаг орой ажилласан согтуу ирэх мэдээ гэхээс хөөрхи бүсгүй ясан хавталцах шиг болж айдас бүхэл биеэр нь дамжин гүйх мэт санагдана. Анх гамбаад өөрийн бие сэтгэлээ нүхтөн айж төгшин хар багын балмад үйлдэлэн санагдж байсанд өөрийгөө ойлгуулахын тулд хайртай залуудаан бүх үннийг өчсөн ажээ. Тэр нь түүний алдаа болж гамбаа анх тэр зүйлийг сонсоод хорлоог өрөвдөн бөөцөлж маш сайн ойлгодог байсан бол одоо харин согтуу ирэх бүртээ түүний элдвээр доромжилж өнгөрсөн хар долбыг нь сөхөн элдвээр хилж гар хүрхэн энүүхэнд. Орой болж хашааны үүдэнд нэгэн суудлын машин гэж зогслоо. Хорлоо хамбаг такси барин иржээ гэж бодов. Гамбаа хашааны алгаар орж ирмэгцэн л хорлоог чанга дуудлаа. Хорлоо түүнийг уусан гэдгийг тэрд орхоноо л мэджээ. Хашааны том хаалгыг онгойлоход нь туслаад машиныг оруулав. "Манай ажлын ахгүй манахаар зочилж байгаамаа. Хоо дунд бэлдээрэ" гэж хэлээд гамбат өөрөөсөө нилээд ахвалгүй гэмээр өндөр бурсрайтай залууг дагуулан гэртээ явж орлоо. Хорлоо хашааны том хаалгыг хаагаад гамбаа зочин хэрийн араас гэрлүүгэн арав. Халуун совдоо цайнаас гамбаа цай уудаг лун хээтэй аяганд цай яглаад хийж өгтөлөө. "За яах вэ? Манай ахгүй цай хийж өг" гэж хэлэхдээ хэзээ язааны дарга хаан шигэл захирангуй хэлэх нь хорлоод гомдолтой санагдана. Хорлоо дахин нэг цай яглаад гамбаатай ирсэн аххүүд аягтай цайгаан барьлаа. Өнөөх залуу хорлоогоос цай авахтан ёжтойгоор инээмсэглээд дээрээс нь доош харж байгаад нь хорлоо гайхаж түүнийг ихцлэн хард толгорлаа. "Байж боломгүй юм. Баг балчир насанд нь түүнийг аимшигтайгаар гутаан доромжилж амьдралд нь томоос том хар толб үлдээсэн өнөөх хөдөөний залуу дөрөөрийн өмнө нь сууж байх нь тэрээ. Хорлоо аав ээжийн өнгөрснөөс хойш бүхэл ачааг өөрийн нуруун дээр өөрсөн болохоор амьдралд хатуужиж хинтээ юу ирэх анч мэддэг болсон байлаа. Энэ удаа тэр өлзийг танайгүй юм шиг царайлахаа мэдж байв. Гамбаа эрэхтэй нь халамцуу ирсэн болохоор эхнэрийнхээ бием барьж сандарч байгааг үл анзаарна.
Тогото хоолон халаагаад гамбад аяглан өгтөл юм. Шийч хэнийг дарамжлаад байгаа юм бэ? Зочин ирсэн байгааг харахгүй байна уу? Шинэ хоол ийж өг. Гэж гамба зандарлаа. Хорлоо юм дуурсангүй. Оо яахсан бэ? Зүгээр зүгээр. Сайхан хоол болно шүү дээ. Гэхэд ийм хүнтэй зочин ирж байхад яаж болох вэ дээ? Гэж гамбаг бэлдүүлчлэн хэлэхэд одоо л нэг түүний үгэнд нь оржээ. Тэр эриг үлжиг их бөгөөд нутгаас сангарч хотод хамаатныхаа хүний компанид ажилдж байгаад гамбаатай танилцсан гэж. Тэд өөрсдийн авчирсан архиан ууц хааж гамбаач нэлээн согтчихав. Гамбаа сүүлийн үед их ууснаас болоодж тэрв их амархан согтдог улсын хорлоо андахгүй мэднэ. Яг энэ мөчийг л хорлоо хүсэхгүй байсан юм. Гамбаа хоймрын орон дээр согтоод унаад өглөө. Орж ирснээс хойш хорлоог тасралтгүй ширдэж, хаашаал яван дагуулан харж, дээрээс нь доош шүлэнгтэн харах үлжигийн шалиг харцыгч хорлоо хэдийн ажигласан байлаа. Булангийн жижиг сандал дээр нойрон донд илжсэн охиноон тэврийн суухтан гагцхүү үлжиг өөрийг нь танихвыг гэсэн айдас түүнийг айлгаж байв. Ингэж нэг таарах гэж эртний танд бүсгүй байх чинь ингээд үлзий жумалдсан гинээх нь үнэхээр л эртний хар дарсан зүйдийг сэдрээх мэт түүнд санагдлаа. Та чи юу яриад байна? Би таныг танихгүй гэж хэлэхэд хорлогийн хоолой чижирч байв. Хамгийн сайн таны хүн чинь л баймарсан да. Арай ахыгаа таньж байгаа хэрнээ танихгүй дүр эсгээд байгаа юм биш үү зтэй. Та одоо манайхаас яваа. Нялханатай хүүхдтэй айл цогтой хөлчөө орж ирчихэд юу яриад байгаа? Гамба одоо тантай харьхах сөхөө байхгүй. Гэхэд харин ч тэр тусмаа чи би тэр сайн биш үү? Анхны юм болгон сайхан гэдэг штэ. Тэр үедээ хэцүү байсан ч дараа нь л чам таалагдсан л байж таараа штэ. Гэд тавлаж жожилсан хүйтэн хүндийн хоолоогоор хэлгээд нь хорлоо түүнийг дийлдэг байсан бол болиг итл нь балбаад хайчмаар санагдаж байв. Хэрв үүнтэй муудалцах юм бол гамбаад дараа нь олон юм ярьж мэднэ. Хэрв тэр хэрхэн эзэн энэ хүнийг гэдгийг мэдвэл гамбаа зүгээр өнгөрөхгүй. Намаагч бас улам л дарамтлах болно. Дээрээс нь энэ хүн намайг таньчихлаа. Яаж танихгүй гэж мэлзээд нэмэргүй юм чинь шууд л ярь. Хэрвээ гамбаа тэр тухай мэдэх юм бол таныг зүгээр өнгөрөхгүй гэж бодож үзсэнгүй юу? Хурдан явсан чинь дээр. Харин ч гамбаа мэдвэл чамд л муу юм болох юм шүү. Эсвэл би гамбааг сэрэх үү? Ө, гамбаа, бос! Гээд нуруу руу нь хэд хэд нудраа давлаа. Та болиоч ээ? Надаас юу хүсэж байгаа? Охноо орон дээр нь тавьчих. Тэгээд хувцаа тайлх. Гэж зандрангүй ширүүн харцаар түүнийг цоо ширтэг хэллээ. Хорлоо ямартайч хэрвээ тэрнийг эсэргүүцэхэр бол охиноон цочоогоо тайлгчихнаа гэж бодоод охиноо хэвтүүлээд эргэж харах гэтэл айлив. Наашир хонгор минь гээд өлзий түүнийг тэмэн авлаа. Хорлоод үнэхээр аимшигтай санагдаж өөрийн мэдлгүй гамбаа! Гамбаа! Химээн хамаг чангаран хашгарлаа. Гамбаа шүгэ согтуу толгоогоо нь дааж ядан сэрснээн эргэн тойрноо хэдэнтэй харснаан эхнэрийн тэврээд ноцолдож байгаа гинт анзааран ширийн дэр байсан том эртээ хар хутхыг аваад огл үсрэн бослоо. Газраар нэл өтгөн цус урсаж гэр дүүрэн хорлоогийн ордуу тавин ойлох дуу хатан. Чи хүн алчглаа штэ, хүн алчглаа гэсээр хорлоо уйлсаар байв. Гамбаа яхаа мэдэхгүй хэдэн тийш самгардан алхахтаа толгонхон үсийг байн байн зулгаана. Дүргэн дуудая, тийм ээ, үхээгүй байж мэднэ, дүргэн дуудах хэрэгтэй гэж гамбаа аман дан шивнээд
гар утсан шүүрэн гадаг шангарлаа. Хорлоо охин нь өвөр дээрийн тэврэн үлзийн хөрсөн цогцсыг харуулахгүй хичээж энгэртэй наан мэгшин уйлсаар. Гамба түргэний машины дохионы дуунаар гэнт ухаан орсон мэт босон харайж дахин хэдэн тийш алхаад үлзийн цогцсыг гараан хөргөж үзснэ. Үгүй. Үхчихсэн байна. Үхчихч гэж хэлээд салган жижирнэ. Энэ бүх хугацаанд үлзийг дүрсэн хутхан гартаан барьсаар байгаагаан өрөөнд чанзаарсангүй. Төргний машин хашааны хаалганы дэргэд дуут дохиогоон чанг гэгчин хангинуулсаар ирж зогслоо. Хутхан ашнаг гэж хорлог гэлэхэд гамба хайхтай хэцэрэгцэн хорлогийн зүг тасгөлрөв. Хорлоо охин нь орон дээр хөвтүүлээд гамба дээр очоод охин дээр оч хутхан ашнаг гэд гамбагийн гараас хутхыг зөөлөн голгуулн авлаа.